За, сайн байцгаана уу? Юу вэ миний жимснүүд ээ? Өнөөдөр хэдүүлээ нөгөө нэг бараг жилийн өмнө моодонд ороод ирсэн "That's not my neighbor" буюу миний хөрш биш ээ гэдэг тоглоом тоглоно. Яг би нөгөө тэр үедээ хүлээж амжаагүй байсан болохоор одоо тоглох гэж байна. Сул дэмжээрэй. Одоо тэгээд хэдүүлээ. За, хүрээд болтъё. Алдаж бах. За, хоёр модтой. Модтой гэнэ. Модтой. Нэг нь arcade mode гэж байна. Нөгөөх нь nightmare mode гэнэ. Энэ хамаагүй аймар юм шиг байна. Хэдүүлээ одоо дөнгөж тоглож эхэлж байгаа болохоор arcade mode руу орцгооё. Энэ юу лээ? Нээрээ та нар юу идсэн? Би нөгөө нэг юм идэг болж байгаа байхгүй, тэгээд идсэн. Бас гоё. Одоо бол доор коммент бичиж болно шүү заяа. Би бас амсаж үзье л та, тий. Магадгүй тэрүүгээр бичлэг оруулж магадгүй л юм. За. Бас ихэд юу оруулал алуулна л гэж байна. Бол үхэхгүй байхыг хичээх хэрэгтэй шүү дээ, ерөөд бол. Үхвэл тэгэл амьдрал жижиг. Хэцүү. Энэ нь болохоор хүмүүс орж ирээд бид нарт харагдсан юм шиг байна. Тэнгүүтээ А энэ нь болохоор нөгөө нэг folder хүмүүсийн янз бүрийн бичиг баримт маримт юм шиг байна. Энэ нь бол нөгөө нэг 33 гээд задах юм мэдээлэл нь байх юм шиг байна. Энэ бол мэдээж угаасаа утас. Энэгээр угаасаа юу хийх вэ? Мэдээж дуудлага хийнэ. Өөр юу хийх вэ, тий? Чиний ажил үнэхээр чухал шүү. Тэгээд зөв хийж байгаа гэдэгтээ шалгаарай л гэж. Мэдээлэл бол алдаа гаргаж болохгүй. Тэр минут. Аа, энэ юм энэ ямар зэн хэрэгтэй юм. За. Тэгээд хамгийн дараа. Яа, энэ бүр юу аваачиж тавьчихсан юм? Энэ бараг хамар мөн үү? Хенри шиг байгаарэ. Гэхдээ илүү гэнэ. Энэ гэхдээ тодорхой юм тэмцсэн байх юм байна. Арай ч тий. Тэ. Хэдүүлээ Хенригээс илүү сайн байх гэж хичээх болно. Тэ. Оо, энэ ямар гоё ажил юм бэ? Үй, сайн уу? Шинэ ажилд чинь амжилт хүсье. Тэгээд тавтай морил гинэ. Мэдж байгаа л даа. Тийм, мэдж байгаа. Бандит юм юм биш үү? Энэ. Тийм биш. Аа, энэ нөгөө нэг ирэх өдрийнх нь list юм. Хүмүүс нь ирэх ёстынх нь биш ээ. Ирэх ёстой хүмүүсийнх нь list юм байна. А 1955 оны 2 дугаар сарын 10 юм байна. Амжилт хүсье гинэ. Баярлалаа. Баяртай. Дараа уулзъя. Хэрвээ уулзаж чадвал шүү дээ. Үгүй сайн уу? Good afternoon. За, юм бэлээ та чинь. Яс аймар амар тийм. Жинхэнэ урчин амар гэдэг чинь шүү дээ миний хүүхдүүдээ. Та нар за ингэнэ үү? Копи нэртэй юм байна. 10 12 0 5 48 0 9 63 47 гинэ. Энэ дийдэд ингээд байгаа юм шиг байна. А энэ нөгөө нэг юу бус хугацаа гэсэн шүү дээ. Дуусах болоогүй. 5 жилийн дараа дуусгах нь миний мах. Тэгээ чадрах нь ал чинь. Ямар дөрвөлжин биетэй бэ те. Number in the building and government is love your лого байна. Ямар хуульчлал юм шиг байна л даа. Аа, би хэд амьдралаг гэлээ? Гурван давхрын дөрөв дотод гинэ. Алу Капучино. ID number 12 05. 48 09 93 47 хуульч. За, гадаад төрх нэ. Энэ чи юу гэдэг билээ? Prominent mustache. Одоо энийг бол мэдэхгүй юм байна. Үз monocle. А, энэ нэг шил эдэг штэ. Ийм нэг юутай. Тэгээд базгаа өмсдөг гэж байна. Өөр хийцээ гинэ. За, яг зөв. Ой, шил нь байхгүй штэ. Хөө, чи шилээ яатсан юм бэ? Шилээ шийг нь та шилээ яатсан. Миний мах шийдвэлээ хааш нь чивдаа. Салгалж аваад эцсийн юм ч биш. Apartment number. Энэ байрныхан дугаар бас байдаг юм биш. 2 50. Залгаж үзэх үү? 32 5 8. За. За. Hello, hello, hello. Speaking гэнэ үү? Who are you, my brother? Хэд гэлээ? 3 3 2. За, what? Бандууд чинь хүү утсаа аваач. Ой ой. Ти холбогдлоо. Хурлаарай, хурлаа, хурлаа, хурлаа. Гэнэ Planning for the goal complete. You can continue your job. Thank you. Нэгэн уулзаад сайхан биш үү? Миний мах. Миний утам. За, өнөөдөр хэн ирэх юм бэ? Наача Микаэл. Hello. Lois, Lois Spitz гээд юу энэ хамар нь юу вэ? Йоо, хамраа хаана ирсэн юм? Лоис Стилэнски. Лоис Стилэнскай гэж уншиж байгаа. За, дээд нэг лого байна. 89 45 69 72 72 36 51 байж бус болоогүй. Ой, чи надад энэ төрөх үгүй чи. За. Лоис Стилэнскай. Тэр ямар юм уу? За. Нэг дахин нэг татад нэрдэг. I'm resident of building. I wanted to visit my mother. Тэд лого байна. Ээжтэйгээ уулзаад гарсан гинэ. Энэ шүү дээ. Lois Sky, Roman Sky. Энэ эхнэр нөхөр юм байх даа. А, гэрээ эзэгтэй юм байна. Ерөөс ажил төрөл болох. Ажил олж хийгээч ээ. Юу гэртээ суугаад идэв тэнцвэрлж чад. Гадаад төрх нь болохоор том уруултай гэж юм. Харин энэ бүр шокон шахууч. Тэгээд мэдээж зүүн бүрэн дээрээ эмэгтэй энэ бараг миний бараг устай хаа. Тэгээд бөөрөнхий нүртэй шорт богино үстэй гинэ. Лоис Делински юу гарсан. Өнөөдөр ер нь те харин энэ яг мөн юм шиг байх юм. Стил. За ор. Байц. Е. Олон юм ярьдгийн. Битгий олон юм ярьж заяа. Оруулж байгаад нь баярал нэг үт чинь. Hello, good afternoon. Wow, look at this hammer. Nacha Mikhaili. I'm resident of building. I come from a job as chef. Юу юм бэ? Энэ бүр сүнсэн туслагдсан нац тий. Яриач тий. Энэ ч Нача Михайлс. 2-4-т амьдардаг. Сүйдээ тос олоод зүтгэж чаддаггүй юм тамжчлаа. Тэгэл бүгд тэнцвэрлээд тийм шүү дээ. Уучлалт ёстой чи за. Нача Михайлийн бид лого байна. Мэдээж дуусах болоогүй. Ямар дөрвөлжин толгойтой юм бэ чи. Үгүй миний хүүхэд. Үгүй хэн гэлээ хэд хаана хаана шүү дээ. Нача Михайлс. Тогооч. За. Одоо төрөх. Баруун нүд нь цэнхэр өнгөтэй, Зүүн нүд нь ногоон өнгөтэй гэж байна. Тэгээд буржгар үстэй. Тэнгүүтээ сэвхтэй гэж байна. Сэвх мэвхтэйг бүр аймар тодруулж мэдүүлсэн нац тийм. Тэгээд өөрийнх нь нүртэй гинэ. Аа. Тийм юу л харагдаад байгаа юм та. Нача Микайли. Кайли. Кайли гэж илүү. Хаана лаа? Аа биш ээ. 2 4. Нача Микайлис. Ис. Исахгүй штэ нэгэр минь. Ааянаачлаа. Ха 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 чамайг дурсан доо. Чи минь энд чинь миний өрцрөлчөөд. Аа. Шууд шууд явуулна. Би бол чамайг шууд явуулна. Чи угаасаа явах ёстой юм байна. Угаасаа таалагдахгүй юм аа. Царайч нэг юу. Нэг юу биш. Үу яварлаа чи. За. Lena Portugal complicated. You can go down your job. Hello. Хэн билээ чи чинь? Юу хоёр хүн биш үү? Illinois Swear Selene Swear. Аа, эдгээр болов? Эсвэл нэг хүний хоёр хувилаад тэрийг нь эсвэл гэнт нь магадгүй өөрөө санал хүсэлт гаргаад оръё гэдсэн гэж бодох уу? Хаана байлаа? Оо, энд. Оо, энэ шүү дээ. Illinois Swear модель хийж байна. Мисс л хүүхэлээ л та энэ бас. Мол онороор За. Illinois Swear цэцэт. Булын гомод бас модель Тэгээд ингэж л байгаа бай. Ах ёо, энэ хүүхэн шиг тайлт болчих гэсэн. Хөө энэ чинь ID байхгүй л үү? ID чи нэг чинь. Заавал тэгээ гуйлчих юм. Өөрөөсөө санаагаар хийж болдгоо юм уу? Illinois Swerge 84 53 23 0 1 49 56 тэд хэдэг л байна. Мэдээж дуусах болоогүй. Сайн хэлсэн юм шүү. Illinois Swear 84 53 23 01 49 56 модель. За, гадаад төрхөн. Зүүн хацран дээр эмэгтэй гэж байна. Тэгээд жижигхэн хамартай. Тэгээд туранхай урт хүзүүтэй гэж юм. Тэгээ ихэртэй. Аа, энэ хоёр юм тийм тийм. Аа, хийц. Хоёулаа л ихэртэй юм байна л. Хоёулаа л хэр юм байна л та юм. За за одоо тэгж одоо тэг мөн л бэл хүлээ тэ. Би тэжээс нэг лист дээр байсан. Тэгээд бол да. Тэ. Йоо, чиний наа тамир чинь арай л хумцсан юм биш үү хөшөө. За, хэн гэнэ үү? Роберт Скай Пичман. Пичман. Тойрон хүн гэж ямар юм байд юм бол? Бодвол овог л юм байлгүй дээ, тий. Нэг давхрын хоёр талд амьдардаг амьдарсан болон компромат шүү юм. Гуталчин га юм байна. Тэд нэг лого байна. Үс мөс бүр өмнөөс эсгэр нас чи надад ус мөсөө самд юм уу ер нь? Роберт Скай Пичман. Тийм. Тойрны овогт те. Юу чинь чи над ID өгөл дөө нээрээ. I forgot to show my ID. Амар санах байв муутай юм бэ. Роберт Скай Пичман юу бол болоогүй. 11 46 52 28 97. Тэд нэг лого байна. Аа, чөлөөбэцэг. Наа чи бүр юу юм байг. Худалдаа миний хөгшөөн. Оо хайна. Шаш мурачи чи. Робертской Пучман. ID number 11 46 52 28 97 30 элчин. За. Одоо түрх нь болохоор хүзүү те. Энэ ингээ хүзүү юм уу юм бэ? Бараг хэрүүн бараг юу биетэй нийлцэн байдаг зү. Тэгээд хөмсөггүй гэж юм. Вау, хөмсөггүй юм байна. Тэгээд ач шиг том хамартай. Тэгээд ямаа сахалтай гэнэ. Тэгээ ямаа сахал гэдэг хэрэгтэй тий. Тэгээд чи мөн байц. Мөн л юм байг үү. Өнөөдөр их хөстэй байсан. За яв яв яв. Яв. Чамаа дахиж харвар. Тэгээ нүд байхгүй юм шүү. Йоо энэ сахлаар нь бараг хүн зоогоод алчмаар санагдчих бараг. Йоо амар сахалтай өвөө ах вэ ч юм уу те. Миклу Мислой Род Бойс гэнэ. Дуус болоогүй 3 жилийн дараа дуусах нь дээ миний өвөө минь ах минь ээ. Тэгээд чаддаг штэ. Тэгээд DDD-ийн лого байна. 96 45 16 18 46 11. Slowly Rude Boys. За 3 4 3 3 cameras in the building. My brother за над чи мэдэж байна хүүхэн. DDD-ийн лого байна. Ожин сая юу байх ч билээ. Листэн дээр Аха наад малайгаа авчих уу? Slow Rude Boys. 3 3 гэсэн. Энэ биш. За. Slow Rude Boys. ID number 96 35 10 16 18 46 10. Тэгээд юу яцсан юм бэ? Тэдтэй гарцсан юм байна. Ах бол ядарч дээ. За. Гадаад өрх нь энэгээр сахалтай. За. Сахалтай. Том хамартай гэж байна. Тэгээд эрүүний ямаа сахалтай гэж байна. Тэгээд тамхи татдаг нь тийм бүр амар онцлсон байна. Тамхичин архичин аим байлгүй дээ. За гэж. За тэгээд үргэлж малгай өмсдөг гэж. Яг л үргэлж малгай өмсдөг юм бэ. За зүгээр те. Энэ нэр юунд дээр checklist-энд байсан. So it's yes, go, go, go. Get out of my sight. Oh yeah. А чи яагаад зодолдсон модолдсон юм хайш. Хэдийг зодолдоод Тэгээ зүгээр ах минь. Аа. Тэгээд энийг чинь нэрээ түрүү оруулж үгүй лүү? Мм. Агуу шатацсан тий. Тийм ш. Өнөр юу? Entrance гэсэн үг. I forgot to show my. Тэгээд өгөөч. I already answered. Үу чи ямар цайцсан хүн юм бэ? Одоо идсэн юм хайши. Алф капучин. 12 05 48 09 63 47 DDD лого байна. Юу бол дуусах болоогүй. Хүй ах минь ээ чинь над юу өгдөө? Хэн өгдөө? Тийм яриад гэх юм. Бид ч цаа лист мис байхгүй за. Аа. Тийм та байхгүй байхгүй юу? Тэгээ наад нэг хүмүүс мэслээ. Мэслээ суулж байгаа харж л та. Нэрээ миний нүг хийсэн бэ? Тийм. Аха, цус л юм шиг. Кетчуп гэнэ үү? Ястэй. Үгүй би өөрөө ингээд гадаад үг чи яац юм бэ асуусан байхгүй юу? Тэгсэн чинь цус уу гэж асууснаа энэ кетчуп гэх юм. Үгүй кетчуп байсан бол атаас кетчуп гэж хэлэх ёстой байсан юм шүү. Яагаад цус уу гэж. Oh my God, I don't understand. What is wrong with you? Nigga? За. Би биш тийм нэрээ байна гэсэн тий. Нэг эл дээр залах гээд Nice try, bro. А би ямар хөөрхөн юм яач. Bye, nice to see you again. За аа яв. Яа. Хэн бэ? Hello гэнэ. Энэ хараас гуйлгсан царайтай нац тийм. Жижиг том нүдтэй хийсний сахар зааж авчихгүй. Юу нэ? Амьдралын утга учир гэнэ үү? Буруу байна гэнэ. Биш үү? Үгүй. Үу, зөө мэдэхгүй яа. За. Чиж юм лээ. Наа чам Кайлес. Өмнөх нь нэр эсгүй байсан шүү дээ, тэ. 78 96 53 66 54 13. Энэ нэг байна. Энэ дуусах болоогүй. Нача Микайлес. Микайлес гэж юм шүү дээ, тэ. Тэгвэл үү? Тэгвэл тийм байна. Тэгээд тогооч ажлаас ирлээ гэнэ. Тэгээд тэгээд логоо байгаа. Биш хэдэн давхарлаа? 24. За 78 96 53 66 54 13. Нача Микайлес. Тогооч. Тэгээд би бараг мөл бол авчлаа л та нэгч. Яв. Йоо, энэ ямар гоё нүдэнд улаан хаалт тэгэл. Арнольд нэ хүн хүмүүс те амар өрсөлдөж юм байна надад чинь. Тэгээ ярьцаа татварч минийхаа. Арнольд Смит 77 85 66 21 93 гэдэг юм байна. Юу болов Арнольд Смит хоёр давхрын нэг тал. Members of the building, a government job as a waiter. Зохиолч юм байна. That makes sense. Хоёр давхрын нэг. Арнольд Смит. ID number 77 85 76 21 93 22. Зохиолч. За гадаад хүн. Хүн том үзэгтэй гэж байна. Тэгээд ийм бабаасан сахалтай. Тэгээд малгай өмсдөг гэж байна. Өөрийнхөө нүүртэй. Тэгээд дуун хүмүүстэй гэнэ. Малгай өмсдөг. Юм яасан ч гоё ухраа мухраатай. Мм. Шүү дээ. Баяртай. Яа, одоо бүгдийг нь оруулаад ингээ зөв л байгаа та. Тэр олон юм ярьдیں۔ Би олон юм ярьж л та нар хайш юм бэ. Оо, ёстой онгоцны сайхан хүүх ороод ирлээ дээ. Нөө Селен экран шүү дээ. Селен зүр свэр. За, дээдийн лого байгаа. Ус болоогүй. 78 56 13 26 95 14. Гинэ. Селен Swirch давхрын 4 сард амьдардаг. Lives in the building I go from a job as a model. Модель тийм мисс гэсэн. Селен Swirch. А, энэ номер. 78 56 13 26 95 14. За, гадаад төрх нь болохоор баруун хацран дээр мэнгтэй хөөрхөн жижигхэн хөөрхөн эмэгтэй юм байна. Тэгээд жижигхэн хамартай, туранхай, урт хүзүүтэй тэгээд хэртэй гэж. Баруун хацартай тий. Ийм байна. Жибэ чи нэрлээ чиглэсэн байлуу. Байж штэ. Тэгээд бүцтэй тий. Зүйл биш биш. Сэлэн. Бай бай. Баяртай сайхан хүүхэн минь. Би ч хөөх юм. За за. Юу вэ? Сэлэн Свэр Тэт 78. 78 56 13 26 95 14. Тэгээд ингэж л авахтай тэгээд болов. Үгүй, чи ч сайн орцсон биз дээ. Дөнгөж сая оруулж явах чинь Селен Swirch нэг давхрын дөрвөн тат хэмжээнд модель Ее, хэдүүлээ GG юу? Гэ яг сайн яг doppelganger орцсон. Яг орцсон. Би мэдээд байна. Тэгээд энийг оруулал одоо тий. Хийвгүй хийвгүй шүү. Аа юу. Long model and энийг оруулаа. Шатаж. За, уусаа мадан бас уус шатасаа шатас. Уучлаарай. Зүгээр л орсон байгаасай гэж найдаж. За, гэнэ бондгор гомболаа нэг гондор. Би заарад. За. Угаасаа ойлгомжтой бурууг нь оруулсан байна. Салсан юм би яасан. Яг юу авчваа? Окей. Аа? За, тэгээд ер нь бол юм хүрээд бичлэгээ төгсгөе. Дараагийн бичлэгээр энийг эсвэл нөгөө нэг Nightmare байсан шүү дээ. Түүнийг тоглож магадгүй. Аль нь та коммент хэсэгт бичээрэй. Мэдээж манайхан лайк болон subscribe дараарай. Тэгвэл манд чинь бүр аягүй их бичлэг болж байгаа шүү. Лайк болон subscribe. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Бай, миний бүрхэн жимсүүд ээ.